Дулаалгыг хийхээс өмнө хамт цаг хоёрыг нэг төвшөнд учирч өсөрдөг болсон. Тэгээд цонхон дээр нэг хоёр мэгдээр дулаалгаад нэгээс 2 см давуулаад дулаалт өрчихө. Цонхныхаа ирмгийг хэсэг дээр хоёр уулз өр хэсэг. Тэгэхээр нөгөө тэрэгэр орж байгаа салхины цэгэлтийг хааж өгдөг болсон. Өмнө нь бол эд хүн тэгдэг нөгөө тухайн барилгынхаа үнцэг хязгаарлахын малк гэдэг юм. Тэрнийхээ яг гол дээр авчаал хийчихдэг байсан. Түүнээсээ үдээд дотор хөлөрөлт санталт их сүсдэг. Ийм асуудал болчихдог. За мөн тонхон дээр бас л технологийн дагуу өгсрэг гэвэл уур ус тусгаарлагч лентүүдийн нааж өгөөл мөн гаднаас нь агаар нэвтрүүлдэггүй орлоон тавьж өгөөл иймэрхүү нэмэлтүүдийг бол хийж өгнө. Олон зайлшгүй шаардлагатай. Манай иргэдийн хувьд бол эдийн засгийн хувьд нэгдүгээр тухайн хоёрдугаар нөгөө барилгын тухай мэдгэтгэн мэдлэг байхгүй учраас энэ бүхнийг өргөжүүлээд байдаг. Болоод байна.